За, бас нэг аминд ордог бүтээгдэхүүн байна. Манай ARB Mongolia дээр зарагддаг Nacho брендийн одоо капотны гэрэл. За, энэ гэрлийн хувьд л манайханд өргөн удам нутагта Монгол шиг ийм таал газар ихтэй, тэгээд адуу мал шөнөөр зам дээгүүр ингээ айгүйх орж ирдэг тэмээ ч юм уу те, говь руу явахаар. Тэгээ энэнээс сэргийлээд алсын тусгалтай юм хоёр капотны гэрэл байгаа. Гадагшаа тусгалтай. Тэгэхээр нөгөө замын хоёр талаар мал амьтны нүд гялбаж орж ирнэ ч гэдэг юм уу те. Тийм учраас ингээд ийм гэрэл суурилсан байгаа. Энэ гэрэл бол одоо шөнө орой ажиллаар явдаг хүмүүст бай. Бидэрт одоо амьдралын шаардлагаар тэгээд шөнөч бай. Хаашаа бол хаашаагаа ингээ явах шаардлагыг үүсдэг. Тэгээд энэ үедээ энэ гэрлээ яг одоо бусдад цаад болохгүйгээр ашиглаад явах юм бол эргээ таны амь нас аюулгүй байдлыг найдвартай хангаж ажилланаа гэдэг дээр бүр итгэлтэй байна. За, яг хэрэглэгчийн зүгээс бас Nacho гэрлийн нэг таалагдж байгаа юм надад нөгөө шар тагтай шар гэрэл учраас цас бороо оронгууд нөгөө нэг зүсэлттэйгээр шар гэрэл чи өөрөө нөгөө цас бороог зүсдэг. Тэгэхээр тэгээ ашиглаж байгаа. За, тэгээд дахиад бас нэг давуу тал нь ингээд тагийг авангуудаа цагаан гэрлээрээ бас тусчихна. Ингээд ирэхээр нөгөө аюулгүй байдал талаас бүр айгүй хэрэгтэй болчихж байгаа юм л да. За, тэгээд бас нэг давуу тал нь бол машина заавалчгүй бүрэн тоноглосон байх юм шаардлага байхгүй. Зөвхөн ингээд капотон дээр шууд суйрлуулж болдог учраас энэ бас их давуу талтай. Ийм гэрэл байна.